Сайн байна уу? Монголын бүжгийн спортын холбооны шүүгч багш тасалжуулагч UB Dance клубын багш Алтан Шага Амун UB Dance клубын тамирчин Улан Нар байна. За ингээд та бүхэндээ онлайн 3 дахь хичээл маань хурж байна. За өмнөх хичээлүүд дээр самбагийн үндсэн хөдөлгөөнүүдийг үзсэн. А өнөөдөр мөн үргэлжлүүлээ самбагийнхаа үндсэн хөдөлгөөнүүдийг үзэх болно. За өмнөх хичээл дээр үзсэн хөдөлгөөндөө та бүхэн санаж байгаа эхнийх нь самбагийн баунс, самбагийн урагш шаргалч үндсэн хөдөлгөөн, самбагийн хажуугийн шүнц хөдөлгөөн, мөн виск, тэгээд самбагийн вольта үзсэн байгаа. За эхнээс нь хөдөлгөөндөө нэг нэг удаанаар саны, иргэн саны. За эхлээд мэдээж хамгийн түрүүнд самбагийн баунс юм. Явла э. 1 2 3 4 5 6 7 8. За самбагийн баамс. За одоо самбагийн урагш шаргалч үндсэн хөдөлгөөн. Суул авдигөөд и 1 суусан жигэрүүлээ татлаа өндөгөөд и 2 өндөгөөд 3 хүлээ татлаа ай 4 урагшаа. 5 хүлээ татлаа. 6 хүлээ татлаа. 7 8. За урагш шаргалч үндсэн хөдөлгөөн. За одоо самбагийн хажуудын шүнц хөдөлгөн. Бэлдээд суулаа. Өндөгөөд А 1 А 2 А 3 А 4 А 5 А 6 А 7 А 8. За самбагийн виск. Явлаа. Суулаа. Өндөгөөд И 1 хүлээр давна. А 2 3 А 4 5 А 6 7 А 8. За сүүлийн хөдөлгөөн маань самбагийн вольта. За бэлдээд суулаа. Өндөгөөд И А 1 А 2 А 3 А 4 буцлаа. А 5 А 6 А 7 А 8. За эдгээр тав хөдөлгөөнийг үтсэн байгаа. Та бүхэн маань сансан бах. За өнөөдөр самбагийн байранда явалт гэдэг хөдөлгөөн үзнэ. За бэлдээд. За бүгд баруулыг хань өвдөх зүлмийн чийгээ тавина. За баруулыг зүүн хөл рүү татна. Татахтаа хөлний хагас дээр татна. За яг хажууд нь биш, бүр урд биш, хөлнийхөө хагас дээр. За энэ үед дахиад за баруул татагдаж ирээд үлмийн эхлээ үлмийгээр тавина. За одоо хөлөө солино. Нөгөө л үлмийн дээр очино. За одоо зүүлийг аргашин сунгана. Үлмийгээр толно. За одоо зүүн хөл дээр чи өгөөд урд хөлийг зүүл рүү татна. Баруулыг. За энэ үед татахтаа хөлийг бүтуулаар нь голсуулж татна шүү. За энэ үед өвдөг баг зэрэг ихсэрнэ. Буцаад нуулах. За дахиад. Баруулыг зүүлийн урд хөлөө солиод зүүлийг аргашин сунгана. За зүүл үлмийн дээр байгаа. За зүүл хойшоо тулаад баруулыг татна. А баруулыг татахтаа бүтуулаар нь татна. Татах үед өвдөг ихсэрнэ. За татлаа хөлөө. Буцаад нуулах. За одоо зүүлийг баруулын хагас дээр дахиад урагшаа татлаа хөлөө солиод баруулыг аргашин ихцэлнэ, шулуунаар гаргана. За одоо мөн ялаагүй зүүлийг баруул руу татна. Гэхдээ мөн адилхан хөл бүтуулаараа татагдана. Яг татагдах үед өвдөг ихцэрнэ. Татлаа. Дахиад явлаа. 1 хөл тавилаа. Хөлөө татлаа. А 2 хөл татлаа. 3 хөлөө 50 татлаа. Дахиад баруулыг татлаа. 1 зүүл аргашаа сунна. За баруулыг татна. А 2 хөлийг хагас дээр нь тавина. Тулна. Татна. За та бүхэн маань нэг зүйлийг анхаараарай. Хөл аргашаа гарсан. За энэ яг татах үйл явц дээр аргаш сунсан үлийн
Өсгий газар ерөөсөө хөрөхгүй татах үед өндөр чигрээ байна. За нэгсэндээ өмнөх жил дээр ярьсан латин крос дээр падуу шиг буюу хөлний яг энэ том ясны хэсгээр нь тулж тавина. За яг тэр хэсгээр тулж тавиад тэрнээс доошлохгүйгээр хөлийг бүтуулаар нь татна. Энэ үйлдэлийг заавуулах юм. За мөн хөлийг маш бага татна. За яагаад вэ гэхээр самбагийн байранда явуулах буюу байранд хөдөлгөн. За хөлийг их татаад ирэхээр энэ өөрөө байранд хөдөлгөн биш. Аргш явж байгаа хөдөлгөн болчихно. За тийм учраас хөлийг маш бага зэрэг татна. За энэ нэг сантиметр яг мэрэгчлийн хэлээр бол 8-15 см татна гэж байгаа. Хүүхдүүд бол нэг 8-9 см татгад болно. А томчууд хамгийн ихдээ 15 см татна гэсэн үг. За яагаад вэ гэхээр буцаад бид нэр хөлийг татахтаа яг хажууд нь авчрахгүй байгаа. Хөлний хагас дээр авчирч байгаа. За буцаад яг энэ чигээрээ энэ хэсгээр хөлөө татна гэсэн үг. Дахиад хөлний хагас дээр ирнэ. Хөлийг татна. Татах үед бутуулаа. Газраар голсууш татна шүү. За яг татах үед өвдөг энд ихцэрнэ. Ихцрээд буцаад нуулж байгаа. Артлын үсгийн мэдээж газар хөрөхгүй үсгийн өндөр хэвээрээ байна. За дахиад яваад үзье. Бэлдээд явлаа. Э. 1 хөлөө татлаа. А 2 3 хөлөө тавилаа. А 4 5 хөлөө тавилаа. А 6 7 хөлөө тавилаа. А 8 За та бүхэнд ярьж исэн хамгийн их нэрчэл дээр самбагийн гэдэг бүжгэн дээр маш олон ташаанууд байдаг. Бусад бүжгүүдэд бодвол хагас 8, хагас 20 бүх ташаанууд байдаг. Эхний хэлжин та бүхэн маань анхлын суралцагчид учраас ташаагүй гэртээ хийгээд үзээрэй. За ташаа буруу хөдлөө сурчвал хийхгүй байснаас илүү 7 дөрвөн болно. Тийм учраас эхлээд алхмаа гүйцэд сайн сурчаад дараа нь ташаа хийх боломжтой байгаа шүү. За. За одоо дараагийн хөдөлгөөн самбагийн давших буюу урагш ботафого гэдэг хөдөлгөн. Ботафого. А мөн аргш ботафого гэдэг хөдөлгөн байна. За бэлтгэх байдал. За бид нэ баруун ард латин крос байрлал дээр зогсоно. За энэ байрлалыг бүгдээрээ мэдчихэж байгаа. Өвдөг өвдөгний ард арын үлийн үлмий, урдлын үлийн үсгэрүү харсан. 90 градусын өнцөг үүсгэсэн энэ байрлалыг латин крос гэж нэрлэж байгаа. За одоо бид нэр эндээс зүүн тийш 8.1 иргэн. Нэгсэндээ 45 градусаар булан руу арна гэсэн үг. За энэ үед эрэхтэй зүүл дээр иргэн баруулыг зүүл яаж вэ тавьчихна? И. За. Харсан. За дахиад. За энэ үед латин крос дээр урд хөл баг зэргийн нуглаастай байгаа. Энэ өвдөг ихцэрнэ, баруун өвдөг нуглана. И. За та бүхэн анзаарсан. За одоо урагшаа. Урагш алхам гүйцэтгэн. Диагонал харсан чигээрээ урагш алхам. И нэг. За энэ урагш алхам бол бүгдээр үнцэн хөдөлгөөн дээр үздсэн алхам байгаа. За одоо буцаад урагшаа гарна. Буцаад баруун гар тийшээ 8.1 иргэнэ. Энэ үед баруун өвдөг ихцэрнэ. И. За одоо зүүл хажуу тийшээ 50. За одоо зүүл рүү чин баг зэрэг өгөөд буцна. Энэ үед хоёр хоёул өвлмийн дээр гараад буцна. Ханд вольта дээр хийжсэн шиг гихтэд чин гүцэд очихгүй. Чи өгөөд буцна. Буцах үед баруул дэрсэн. За дахиад. Явлаа өндөгөөд. И. За одоо урагш алхам. И. Нэг. За буцаад баруун тийш 8.1 иргэн. И. За одоо зүүлийг хажууд сунгана. За одоо зүүл рүү чин өгөөд буцна. Энэ үед хоёр л хоёлаа заавал өлмийн дээр гараад буцаад баруул дэрсэн. Өндөгөөд бон. За одоо баруун тийш 8.1 иргэн дахиад э. За одоо зүүлээр урагш алхам гүйцэтгэн. Одоо буцаа зүүн тийшээ 8.1 буюу анх ихэлсэн байрлал руу гарна.
За баруун хажуудаа тулна. Тийшээ. Дахиад муу адилхан. Зүүн талд хийсэн шиг баруун тийшээ баг зэргийн чи өгөөд буцна. Энэ үед хоёр өвдөг хоёулаа ихсрээд үлмийн дээр гараад буцаад буу. Зүүн дээр суу. За дахиад. Явлаа. И. Алхлаа. 1. Эргэлээ. И. Хөл хажуудаа тавилаа. Ингэ шилжүүлээд буцаад суу. Нүдл руу. И. Уршаалхна. 1. Буцаад урагшаа. И. Хөл хажуудаа тавина. И. 2. За та бүхэн маань 8-1 гэдэг эргэлт нь өөрө 45 градусын эргэлт. За өнцгөө л мэдчихэе. Хагас эргэн гэсэн үг. Дандаа болонлоо харж байгаа эргэлтүүд байгаа шүү. Эсвэл буцаж харж байгаа 45 градусын эргэлт. Энийг яриад байгаа. Зүүн тал руу гингүүт зүүн мөр рүү дагаж 45 градусын эргэн. А баруун тийшээ 8-1 эргэн гэвэл баруун мөрөө дагаж 45 градусаар эргэж байгаа. Энэ эргэлтийг хэлж байгаа. За, билдэд. За, хэсээр харсан. Одоо эхлээд зүүн тийш 8-1 эргэн. И. Баруулаар уршаалхна. Буцаад баруун тийш 8-1 эргэн. Гэхэд зүүл баруул хажууд ирнэ. Одоо зүүлийг хажууд ишин сунгана. За, одоо зүүл рүү баг зэргийн чи өгөөд буцаад баруул дээр суу. Суулаа. Одоо баруун тийш 8-1 эргэн. Урагш шалхана. Буцаад зүүн тийш 8-1 эргэн. Энэ үед баруулыг зүүл рүү татаж авчирна. Баруулыг сунгана. Баруун тал руу чи өгөөд буцан буцахтаа зүүл дээр сун. За энэ бол давших ботофого гэдэг хөдөлгөөн. За та бүхэндээ тоогоор хийж үзүүлээ. 5 6 7 8. И 1 и а 2 и 3 и а 4 и 5 и а 6 и 7 и а 8. Самбагийн давших ботофого гэдэг хөдөлгөөн. За дунд нь та бүхэн гайхчих магадгүй и а гэдэг тоонууд хоёул ороод ирлээ тий. За энэ бол мэдээж и дээр би эргэлтээ тоолж байгаа. А дээр мэдээж үндэлтүүдэд тоолж байгаа. За одоо зүгээр 1 а 2 3 а 4 гэд хийгээд үзье. Та бүхэн өөрсдөө эргэлтээ мэдж байгаа 45 45 градус эргэлтүүд байгаа. Билдэл 5 6 7 8 1 а 2 3 а 4 5 а 6 7 а 8. За самбагийн давших ботофого. За түрүүний хоёр үцсэн хөдөлгөөнө бүгдээрээ аян дээр явж үзье. За мэдээж ихний хөдөлгөөн самбагийн байранд явлаа. Та бүхэн санаж байгаа. Билдэд баруулаар 5 6 7 8 1 а 2 4 а 4 5 а 6 7 а 8 1 а 2 4 а 4 5 а 6 7 а 8. За одоо дараагийн хөдөлгөөн самбагийн давших ботофого. Билдэд 5, 6, 7, 8, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. За, одоо самбагийн байранд явал. 5, 6, 7, 8, 1, 2, 4, 4, 5, 6, 7, 1, 2, 4, 5, 6, 7, 8. За, одоо самбагийн давших ботофого. 5, 6, 7, 8, 1, 2, 4, 4, 5, 6, 7, 8. За, та бүхэн маань бүжгийн спортоор хүүхдэд хичээллүүлэхийг эсвэл өөрөө хичээллэхийг хүсэж байвал насны хязгаарлалтыг мэдээд авч. За, ерөнхийдөө дээшээ бол нас хязгаар байхгүй. За, хамгийн багадаа 6 настай хүүхэд түүнээс дээш хичээлэх боломжтой байгаа.
Монголд болохоор 7 хүртэлх насыг хүүхэд 0 гэж ангилдаг байгаа. Хүүхэд тэг буюу хамгийн бага нас. За үүний дээр 8 9 настай хүүхдүүд маань хүүхэд 1 гэдэг ангилалтай байдаг бол хүүхэд 2 ангилалт 10 11 настай хүүхдүүд багтана. А 12 13 настай хүүхдүүд маань өсвөр 1 нас 14 15 настай хүүхдүүд маань өсвөр 2 гэдэг ангилал болдог. А 16-аас 18 насных маань залуучууд 19 наснаас дээш нас өргөчд гэж явдаг. За сүүл үед Монголд их хөгжиж байгаа насны ангилал бол синьор насны ангилал байгаа. За үүнийг ахмад гэж орчуулдаг. Ахмад гэнгүүт хүмүүс амар хөгшөө хүмүүс бодож дээш магадгүй. За нийт 4 ангилал байгаа. Ахмад 1, 2, 3, 4 гэсэн ангилал байгаа. Эдгээр нь ахмад 1 нь болохоор 35-аас дээш насныхан. Ахмад 2, синьор 2 нь 45-аас дээш, синьор 3 55-аас дээш, синьор 4 маань 65-аас дээш насныхан. Тэгэхээр та бүжиглэхэд хизээч оройтхгүй. Хүн хөгшөрч өгдөггүй, хөшиж өгдөг гэдэг та бүхэн бүжиглэх спортер хичээллээр та бүхнийг үрж байна.